Хай хай. За, ингээд Архангайн Цэнхэр сум явсан аяллын маань part 2 ороход бэлэн боллоо. Энэ удаагийн дугаар дээр сарлэгэн дайруулахаа шахсан сураг хайрхныг үзсэн байгаа. Морины бэлтгэл хийсэн. За, тэгээд тасархай хорхог бас хийлгэж идсэн байгаа. Өнөөдөр нэг жоохон сонирхолтой юм үзье. Би нэг бичлэг үзэж байсан. Онлайнаар юм өрөм ингээд авч байгаа нэг эгч байсан. Шууд ингээд гараар авдаг. Хоёр гараар ингээд байсан. Тэгсэн чинь нэгээрээ бараг авчихаар юм шиг харагдаад байгаа. Би шуналдаад байна уу? За, үзлээ. За, үзсэн юм туршаад үзсэн чинь үнэндээ фейлдсэн. Гэхдээ өглөө болгон нойтон өрөм идэх бол бас л тасархай байсан шүү. За, өрмөө идчихэд жоохон хоолой шингээх гээд голын эрэг орсон байгаа Купертэй хамт. Куперийг бас энэ сарлагтай тоглуулад байх хэсэг сонирхолтой. Тоглогч ирсдээ сарлаг нь өөрийг нь хөөгөөл байна. Купер өөрөө сүрхэн зугтаж чадаад байдаг. За, тэгээд та хэдтэй чадвал юу болдгийг нь харуулъя. Яг ингээ харахаар юу ч болоогүй юм шиг аймар томоотон харагдаж байгаа. Яг үзэх юм бол бас эвгүй. Бас нэг хөөрхөн сурсан хэдэн командыг та хэдтэй харуулъя. Нэш. Sit. Yes. Down. Up. Одоо энэ нөхрийг тэр рүү явуулах чинь. Cooper. Тест. Одоо ингэж байсан энэ хэдэнд зөрөөлөө дайрна. Болоолох шиг. Үү, бүгд хөөц. Энэ сарлаг хевсрээ ингэ бөөндөө шууд нэг гүгэл ирэх бөөндөө хөөч тийм лээ. Өчигдөр дрон нисгэсэн чинь дрон хөөгөөд ёо дронороо хөөцсөн чинь шууд бүр ингээ уул даваад төгстэй. Яана айлын ядуу сарлаг марлаг гэдэг чинь гайгүй, тэгээ зогсчихдээ ингээл ирсэн. За, энэ ард ингээ бүгд хөөгөөд ирдэг. Ийм сонин. Гол нь тэгээд яг дайраад байгаа байхгүй нэ. Очи сонирхох биш. Аймар их. Тэгээд ингээ бүгд хараа зогссон. Cooper нааш, энэ юу ч тэр энэс бүр ойртол бодчих. Аа, тасархай надад. Яг гол эрэг тэр. Ийм Азтай шүү. Яаж зүгээр байхаа өдрийнхөө эм орлыг бас хийгээд авчнаа. Яг ингээд голын эргийн хажууд эргэн тойронд хэн ч байхгүй ном ногоон байгаль ингээд суух бол үнэндээ жаргал шүү. Нааш, come here. Мангар аах. Нааш, come here. Cooper, нааш. Come here. А, come here. Good boy. Come here. Good boy. Come here. Нааш. Good boy. Анхныхаа удаа ийм их ус руу орж үзэж байгаа шиг байна. Good boy. Чулуун дээр гараад аймар амьдаа шүү. За, come here. Come here. Go. Бид хоёрын очисон айл адуу ус уядаг гэсэн. Тэгээд нэлээн хэдэн одоо бас айрагдсан гээд наадмаар айрагдсан гээд байж. Тэгээ өдөр болгон ер нь бол энэ бэлтгэл хийдэг юм байлаа. Тэгээ нэг бэлтгэл дээр нь би бас очиж дроноор бичлэг хийж үзээгээд бүр сурцсан те. Сурцсан байж тээ, зүгээр мотоциклтэй дагаад явчих. За. Ард янзын харагч. Очиж байгаа хараал надад. Тэр хавиас харсан уу? Харж яа камер харс те. Камерлаа харангуйтаа яг гоёдоод эхэлсэн. За, тэгээ их ажлын хойноос хорхог хийж идсэн. За, айл маань бол үнэндээ гоё цэвэрч айл байсан. Хоолоо хүртэл бэлээтэй, хорхог хүртэл бээлийтэй хийсэн. Үнэндээ гоё цэвэрхэн тэгээд тасархай амттай байсан. Баяр чи яг цэнхрийнх гэсэн те. Аа, юу? Та яг цэнхрийн яг хаана гэсэн бэ? Аршааны тэр аваар цув. Хэсэг алуу. 70 70 биш те. Далай бүр аймар ууширсан шүү дээ. Юу. Тасархай. Өнөөдөр өдрөө Шүү. Мм. Байна. Энжоо. Би энийг хэлсэн дээ. Хэлсэн биз дээ. Тэр ер нь хэлдэг шүү дээ. Та нараас тоохгүй байсан. Юм авсан юм. Юм авсан. Энэ яг чамд. Харин өгсөн. Мм. Ганц юутай байсан нэг өө тийш явцсан. Тоглоом төлөв. Цаана. Үнэн. Үнэн. Тэр шүлэг өгсөн юм үү? За кубрт хаяа бол булууны яс өгчдөг, өөр яс бол өгдөггүй. Жижиг яс өгөхөөр хазаад идэж болдог болохоор гэдсэнд нь ороод тэр нь гэдсийн цоолох эрсдэлтэй байгаад байдаг. Болж өгвөл бас түүхий яс өгвөл илүү сайн байдаг гэдэг юм байлаа шүү. За тэгээ хоолоо идчихээ шингээх гээд бид хоёр хажуу талынхаа уул руу гарсан байгаа. Суварга хайрхныг тахидаг уул яг хажууд нь байсан. Тэгээ энэ урд талд энэ өгсөж байгаа бол нэлээ өгсөө харагдаж байгаа байхгүй тий. Камеран дээр тэгсэн чинь зүгээр л тэгшхэн чигээр яваад байгаа юм шиг харагдаж шин. Хэцүү даваа өгсөн тий. Тий. Явж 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 байгаа дээр гараад ирсэн чинь сигналтыг хориглоно. Гэхдээ энэ нэр ямар зорилготой юм бол? Вау. Вау. Намаг мамагтай шүү дээ. What does this mean? Huh? Уулын орой дээр намаг мамагтай шүү дээ. Тийм та. Учирч байгаа таа Хоба. Мэдсэн болов Учирч байгаа таа За энийг ойлгохгүй. Нэрээ битүү намаг биш тий. Хортой байхдаа бол ийм хараад шууд хаазлал ордог гэсэн. Одоо бол бууж байгаад өөрөө эхэлж явж үзчихэж ордог болсон. Тасархай юм. Сурах хайрхан уулыг Монгол улсын ерөнхийлөгч 2020 2007 оны 7 дугаар сарын 26-ны өдрийн 183 дугаар зарлигаар төрийн тахилгатай болгосон гэнэ. Ингээд дээр нь гарч ирэнгүүт ийм төв тэгш шиг. Оо энийг нүдэрээ харвал бүр заавал энд ирж үзэх ёстой юм байна. Бүр энэ Орхон баг өндөр уул дунд байдаг гэдэг сэн. Бүр яг энэ дээр гарч ирж ийж энийг ойлгох юм байна. Тийшээ ингээ бүр цаад хязгаар нь харагдахгүй. Энэ дотор нь ордог юм болов уу? Тэгдэг байж. За мэдэхгүй юм чи ороод явах те. Одоо тэгээ төрийн тахилгатай уул болохоор яадаг юм бол? Төрийн тахилгатай болчихоороо нэг юмнууд хамгаалалт хамгаалалт юм байгаа бах те. Яаж энийг хийх материал энэ тэр тийш нь гаргаж ирсэн юм бол доо. Тэнгэрээс буусан. Тийм энэ 2007 он гэнэ. За суварганыхаа хажууханд ийм гоё харууцтай газар байдаг юм лээ. Биш юм уу? Дроны ажил. Сарлаг унж үзгөө. Унаа шүү. Яа. Шин бэбиг нийлцээ. Аймар экстрим гэж. За тэгээ оройн сарлагныхаа ажилд орсон. Өөр өөр дараа өөр шалгалт одоо авчих. Одоо Одоо одоо. Тэрээс өргөө болгочих. Юм чи. 50 байвал уг нь 50 бай. Тий. Орч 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 орч. Ороогоо яах юм? Зүгээр нэг шиг цугс орж идэв. Зүгээр барьчаа шээ. Барьчаа зүгээр. Аа өөрсдөө ядрах гэдэг. Чи. тэгээ шангалахгүй шүү. Шангалж байна. Та наашаа яваад энэ гэж шангалж ийн гэсэн. За. Шууд одоо яач. А суудаг одоо. А та та. За. Өвчж байгаа юм чи аймар гэдэг юм биш. Whoa. Сад сад Хүзүү чинь ороогоор. Хүчтэй. Хүзүү чинь ороогоор.